За сайн нэлээ устай бороо орсон. Суучлаа. Оба. За. За эндээс гардгүй. Чирүүл хэс наашгүй юм боллоо. Чи тоолохоор яаж хийдэг вэ? Ара яах вэ? Чи чихгүй ба. Аа? Чи чихгүй. Оо. Өөрөө хайх үү? Я хитэн жуулчд явж байгаа юм. Шээж яваа. Бас. Соц. За тэр хойно усны тэр явж байгаа. Тэрийг одоо нааш татчих арган да. Хэдэн цаг болсон бэ? Хэдэн цаг болсон бэ? Аа. 6 7 болж байгаа. 7 болж байна уу? 6 За бас нэлээд хол замыг туллаа да. Таны дрим мэдчихсэн юм да. Өөрөөр хэлбэл очингууд мэдээж өгөөмөр явж нэг хүүхэд гоо хүүхдээ. Хөсөл аймгийн цагаан уур сумаас халлаг эрдэнэ сумыг зөрөө явж гинэ. Шүнжингөө тахилаа хідэн цагт тахицсан бөө мэдээ. Харитэн цаг. Нойр бахгүй. Нойргүй явлаа тийм ээ. Энэ жолооч нар бол сурцсан юм байна уу? Сурахч байх үү бас тохилцоол байна. Бас хэцүү ажил юм аа. За эх мөнд үзэгчдээ монголчуудтай монгол эх орныг нь танилцуулах зорилготой Монголын хамгийн их үзэгчдтэй сумдаа сайхан амьдрал нэвтрүүлгээ Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумаас бэлтгэн тав хүндэд төлөвлөж байна. За ингээд Алаг Эрдэнэ сумын засаг дарга Ган Болттой уулзж байна. Та бас сум ор нутгаа танилцуулаад хэдэн онд байгуулагдсан одоо бас хэрхэн яаж одоо хөгжиж байгаа талаар сайхан мэдээлэл өгнө үү? За юуны өмнө танд болон танай гэр бүлд эрүүл инх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. Ер нь таны энэ уран бүтээлийн
энэ нүр их хөдлөмөрт нь цаашдынх нь ажил амжилт сайн сайхан бүхнийг бас хүсэн ирээ. Таны уран бүтээл одоо өшөө өдрөг өшөө энэ Монгол орныг сурталчлах энэ ариг үүсэд нь өргөн дэлгэр байх болдог аа гэж хүсэн ирээё. За манай сумын хувьд 1926 онд байгуулагдсан 91 жилийн түүхтэй. Нийт 948 өрхтөө 3292 хүн амтай 179995 мянган толгой малтай. За улсын аварга малчин 4. За үүнээс 2016 онд дахиад жилийн босхон дээр шинээр улсын аварга малчин төрсөн. За энэ улсын аварга малчин манаас 42 жилийн дараа улсын аварга малчин манаас өмнө төрж ард иргэдэд энэ малчин зан олноо бас байсгч ингэж байна. За энэ манай улсын аварга малчны манай аав нь 1968 онд ардын их хурлын депутатаар сонгогдож ажиллаж явах хугацаанд 1972 онд улсын аварга малчин болж байсан. За үүнээс хойш одоо 42 жил улсын аварга малчны болцлыг хангаж одоогүй байж байгаа одоо төрсэн хүн өнөөдөр энэ жил улсын аварга малчин болсон бас юм удам дамжсан ийм улсын аварга малчинтай болсон. Улсын аварга малчны маань хүүхэд нь бас аймгийн аварга малчин барсгүй гэж хүүхэд нь манай 5 дугаар агад амьдэрдэг. Тэгэхээр ийм гурван хэлхээ ийм удам дамжсан ийм улсын аймгийн сумын аварга малчинтай ийм өрх гэр бол бас манай суманд аж төрн амьдарч байна. За мөн манай суманд гайвац цолтон 6, улсын алдарт уяач 2, аймгийн алдарт уяач 12, аймгийн аварга малчин 20, спортын мастер 8, улсын аварга байрлагчин 2, доктор 4 гэсэн ийм алдартангууд манай сумаас төрөн гарсан байна. За төсөвт байгуулгууд 5 байгуулга төрийн үйлчлэгийг ард иргэдтэй үзүүлэн ажиллаж байна. За үүнээс хүүхдийн цэцэрлэг бол 20 жилийн 20 ажилчнтай 53 жилийн төвөгтэй, соёлын төв 7 ажилчнтай 70 жилийн төвөгтэй, эрүүл мэндийн төв 27 ажилчнтай 61 жилийн төвөгтэй, ерөнхий боловсролын сургууль нь 63 ажилчнтай 88 жилийн төвөгтэй ийм төсөлт байгуулгууд өнөөдөр үйл ажиллагаа явуулж төрийн үйлчлэг ард иргэдтэй хүргэн ажиллаж байна. Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сум маань одоо аймгийнхаа бус сумаас бас юугаараа ялгарх онцлог байна? Алаг Эрдэнэ сумаас одоо бас ямар брэнд одоо гаргаж байна? За хөвсгөл нуур бас оршиж байна. Одоо аймгийнхаа ойрхон дэд бүтс хөгдсөн гэл одоо ярил олон сайхан давуу талууд байх шиг байна л та. Цаашдаа бас энэ сум ор нутгийн хөгжил бас хэрхэн яаж одоо та бүхэн төлөвлөлөө ажиллаж байгаа вэ? За манай Алаг Эрдэнэ сум бол Улаанбаатар хотоос 733 км-т оршдог хатуу хүчлтэй замаар холбогдсон. Дэд дөтөц хүндсэндээ шийдэгдсэн ийм сум байж байгаа. За манай сумын иргэдийн амжиргааны гол онцлог бол мал аж ахуй салбар, дээр нь аялал жуулчлал. Аялал жуулчлалаар ард иргэд маань үүнээс орлогоо бүрдүүлэх, орлогоо нэмэгдүүлэх энэ тал дээр бас нэлийн бус сумуудыг бодвол иргэд маань санаачлагтай орлогоо бүрдүүлж ингэж ажилладаг ийм сум юм байгаа маа. За энэ маань нөгөө талдаа бас хөвсгөл далаа. Дэлхийд одоо цэнгээрээ гайхуулж байгаа хөвсгөл далаа манай сумын нутаг дэвсгэр дээр байрлалдаг. Манай сумаас 40 км-т. Мөн манай сумын нэг онцлог тал нь юу вэхэр? Алаг Эрдэнэ сум нэг тосхонтой 6 багтай үгээр бас онцлог. За тосхонд маань одоо энэ хөвсгөл далаа оршиж байдаг. За энэ зуны улиралд бол энэ хөвсгөл далааг үзэхсэн гадаад дотоод энэ жуулчид 50,000 орчим жуулчид ирж амарч үүнээс бас ард иргэд маань өрхийн орлогоор нэмэгдүүлэх энэ тал дээр бас нэлээд бас санаачлаг гаргаж ингэж ажиллаж амьдарч амьдралаа залгуулж ингэж байд юм аа. Мөн дээр нь одоо 50%-ийн цогцлбор гэж байна манад. Энэ нь одоо дэлхийд дөрөв огцлол байд юм те. Үүний 2 нь хуурай газар, 2 нь далаа дээр. Нэг нь болохоор Канада дээр хурдны зам дээр байдаг учраас үзэх боломжгүй. Манай сумынх одоо хүмүүс очиж энерги авчээ. Энэ жил одоо аймгийн иргэдийн хурлын
төлөөлөгчдийн хурлаар энэ 50 зүг хүүхэд цогцлол төр бас цогцлол бариулах бариулъя гэдэг сандыг аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч аймгийн засаг дарга аймгийн иргэдийн хурлын дарга нарт саналаа тавьж ойлгуулж чадсны үр дүнд 800 орчим сая төгрөгийн төсвийн асуудлыг шийдэж энд цогцлол баригдах асуудлыг шийдсэн байна. За энэ цогцлол баригдсанаар яах вэ гэхээр ард иргэд маань бас эндээс орлого олох боломж нь бүрднэ гэж ингэж ойлгож байгаа. За мөн дээр сумд одоо тулгунтсан гол асуудал нэгдсэн халаалтын асуудал байгаа. А энэ халаалтын асуудлыг мөн одоо дээрх удирдлагуудтайгаа хамтарч хамтын зорилго нэг хүч зээсний зарчмаар ажиллаж байгаа гэх үр дүнд бас энэ ондоо ямар ч хэлсэн төсвийг тавилж ажлыг эхлүүлэх улаан шугамыг тавиулаад ажил нь эхлэх шатантай явж байна гэж хэлмээр байна. За тэгэхээр манай нэвтрүүлгийн одоо гол зорилго бол сумдаа сайхан амьдрий гэдэг байгаа. Сумдаа одоо сайхан амьдрахын тулд ажилтай, орлоготой байж сум орнодтой сайхан амьдрнаа. Олон сумаар явлаа. Сум болгонол одоо өөрсдийнхөө онцлог одоо давуу талаа ашиглан ажлын байруудыг гаргадаг юм байна л да. Тэгэхээр танаа сумын хувьд одоо бас ажлын байр хэрхэн яаж одоо бүрдүүлэх вэ? Хэрхэн яаж залуучуудыг сум орнодтойд нь одоо өрн авчир сайхан ажилуулж амьдруулах сумдаа сайхан амьдр нөхцөл болцоог бүрдүүлэх вэ? Энэ тал дээр бас танаа сумын хамт олон бас ямар төлөвлөгөө боловсруулалт ажиллаж байна. За, ер нь л хүн болгон сумдаа сайхан амьдрий амьдралаа залгуулъя, үр хөвгтө боловсролтой боловсруучин болгоё гэж бодлогол яг хаа. Ер нь энэ манай нийт иргэдийн маань дийлэнх нь малчин салбарт ажиллаж байгаа малчид байж байгаа. Энэ малчид маань бол ер нь сумдаа сайхан амьдрахын нөхцөл болцоо нь бол бүрдэж байна гэж ингэж ойлгоод байна. За юу гэхээр одоо төрөвний хэлдэг энэ ажилжуулчлалын одоо гол энэ цогцлолур ажилжуулчлалыг ерөнхийдөө төлөвшүүлэх, хөгжүүлэх энэ менежментийн нэгэд өгчүүл энэ ажилжуулчлалаас бас манай малчт маань орлого олох гол нөхцөл болцоо бүрдэх юм аа. За дээр нь ногоон алт хөтөлбөр гэж манай сумд хэрэгжиж байна. Швейцарын хөрөнгө оруулалттай. За энэ ногоон алт хөтөлбөрийн хүрээнд малчт маань бас бүлэг хоршоог зохион байгуулж бүлгээрээ нэгдэн ажиллаж өөрсдийнхөө аж амьдралыг үүдэн татах энэ тал дээр бас нэлээ санаачлагчтай ажиллаж байна. За мөн дээр нь одоо илгээлтийн эзэн нэг зохион байгуул бид энэ малчтынхаа амьдралд бас тодорхой хэмжээгээр дэмжих малчтыгаа сурталчлах энэ ажлыг бас энэ хаврын хувьд зохион байгууллаа. Илгээлтийн эзэн гэдэг ажил маань одоо ямар уштан гэхээр ер нь төрийн албан хаагчид бас нэг төрийн албан хаагчид энэ малчтын хоорондын уялдаа холбоог сайжруулах биеийнхээ ажлын уялдаа холбоог ойлгодог энэ байдлаар хамтран ажиллах гол зорилго юм аа. Энэ жилийн таван байгууллага төсөв таван байгууллагууд бас нэг нэг ажилчид 20 хоногийн хугацаатай яг одоо малчтын эд ажилтаа бид нь хавар ноос ноолсруулаас хамнах малаа төлөвлөх эд ажилтаа бид нь очиж одоо ажилтнаа дэм тусцаа үзүүлэх энэ ажлыг бас зохион байгуулж бид энэ малчтынхаа ажлыг бас дэмжих энэ тал дээр бас тодорхой бодлогыг барьж ингэж ажиллаа. Мөн дээр нь Монгол Улсын засгийн газраас махсууны анхдуур аяныг зохион байгуулж байгаа. За энэ аяны өрөөнд манай сумын хувьд 1 тэрбум 500 сая төгрөгийн өртөгтэй сүүний үйлдвэр байгуулагдахаар болсон. Сүүний үйлдвэр тун удахгүй одоо суманд ирж суурлуулдаг чинь. Энд яах вэ гэхээр энэ малчтаас одоо сүүгийн худалдаж авч эцсийн бүтээгдэхүүн болгож ингэж ажиллах ийм зарчимтай энэ сүүний үйлдвэр маань ажлын гол зохион байгуулалт нь ийм байж байгаа. Тэгэхээр малчтынхаа одоо өрхийн орлогыг өдөр тутамд нэмэгдүүлэх гол боломж нь энэ байна гэж бас ингэж харж байгаа. Тэгэхээр ер нь цаашдаа энэ сүүний үйлдвэртэй болсон нөхцөлд малчт маань бас сүүгээ борлуулах мөн цаашлаад одоо энэ цагаан хэдийгээ зах зээлд нийлүүлэх энэ боломж нь бол нэмэгдэх юм байна. Эвгүйнээгээ дагаад өрхийн орлого нь нэмэгдэх юм байна л гэж ингэж харж байгаа. За тэгэхээр Алаг Эрдэн суманд бол одоо Монголд гайхагдсан Аз та за ингээд сайхан хөвсгөл далайн хийж байна тийм ээ цэвэр усаараа одоо гайхагддаг. За бүр дэлхийн данстай ийм сайхан том сайхан нуур байна. Сүүлийн жилүүдэд одоо аялал жуулчлал хөгжиж байгаа нь одоо сайшаалтай одоо зүйл боловчиг бас одоо анхаарах ёстой бас зарим зүйл байдаг баха байгаль орчин бохирдох ч гэдэг юм уу тийм ээ. Энэ тал дээр цаашдаа ер нь сум танаа сумын одоо
хамт олны зүгээс энэ нуура хамгаалах талтай мөн одоо энэ зөв зохистой стандартыг баримтласан одоо аял жуулчлалыг хөгжүүлэх тал дээр бас ямар арга хэмжээ хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх вэ? Аял жуулчлал хөгжөөд 20 жил болж байна. Төлөвлөлт эдийн засгаас зах зээлийн эдийн засаг шилжсэн энэ 20 жилийн хугацаанд ер нь аял жуулчлал гэж юм хөгжиж хүмүүс анхантаасаа авчирн ойлгохгүйсэн бол одоо бол ер нь хүн болгон энэ аял жуулчлалыг хөгжүүлэх ёстой юм байна. Аял жуулчлалаас тодорхой хэмжээний орлогыг олж өөрийнхөө амьдралыг сайжруулах ёстой юм гэдгийг бол ойлгодог болсон. За хүмүүсийн урсгал аял жуулчлагч хүн амрах явахын хэрээр ер нь энэ аял жуулчлал хүмүүс сийн үйл ажиллагаанаас энэ байгальтай зөө зөксгүй харьцаж байгаа энэ үйл ажиллагаанаас болж байгаль бохирдох, байгаль унган төрхөө алдагдах ийм байдал бол хүний үйл ажиллагаанаас болдог ийм бол байд юм байна. Тэгэхээр ер нь аймаг орон нутаг, сум орон нутгаас ер нь барьж байгаа бодлого, байгаль орчин аял жуулчлалыг яамаас барьж байгаа бодлого юу гэхээр ерөөсөө стандарт тавих хэрэгтэй байна. Тэ мэ? Ер нь энэ аял жуулчлалаар явж байгаа энэ хүмүүс алтан дүрэм байх ёстой байна. Энэ хөвсгөл далаад энэ одоо цэнгэг усыг үзэхэд ямар дүрмийг баримтлах явах юм бэ? Ямар тэнд одоо аял жуулчлалыг авж байгаа баазууд маань, гэр буудлууд маань ямар стандартыг барих юм бэ? Ийм ийм тодорхой стандартууд ийм одоо орчин үеийн шийдэлтэй нойлын асуудлыг хамгийн ихэнх шийдсэн байна. Гэх жишээний хогийг одоо тусгаалan савсан уутан тийж зориултын газар аваачиж хайдаг бай. Гэх жишээний ийм байдлаар одоо тодорхой асуудлуудыг хийж хэвшиж эхэлж байна. Энэ маань одоо шууд юм нэг л ярахад нэг хэвээр одоо хийгчнэ гэдэг бол хэцүү. Тодорхой нэг хэсэг хугацааны бол асуудал болох нь бол тодорхой гэлээ гэхдээ тодорхой нэг хэсэг хугацаа болох байх гэж бид бас нэг харалгүйгээр ерөнхийдөө стандартыг бол энэ аялал жуулчлалын баазуудад тавьж шахаж ингэж ажиллаж байна. Энэ маань бас тоо нэгэн бас үр дүнд хүрч ингэж энэ хөвсгөл далаагаа одоо энэ цэнгэг цэвэр энд байдлаар нь одоо авч үлдэх ийм хамгийн гол ажил болох юм ийм ажил юм байгаамаа. Ингээхгүйгээр ингээл яваад нэг 20 жил яаж мэдхүүн 20 жил болоход ер нь энэ хөвсгөл аймгийн аялал жуулчлал гэдэг юм бол ер нь үгүй болох магадлал бол нөгөө талдаа байгаад байгаа юм л да. Тэгэхээр энэ ажлыг бол дарыг хийх нь бол хамгийн чухал ажил таадаг. Тийм ч учраас байгаль орчин аялал жуулчлал ЛИА хөвсгөл аймгийн орон нутгийн удирдлагууд, сум орон нутгийн удирдлагууд үүн дээр бас нэлээд анхаарал тавьж ингэж ажиллаж байгаа юм аа. За баярлалаа. Хэсэг хугацаанд одоо энэ Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумынхаа бас одоо үйл ажиллагааны талаар сайхан мэдээлэл хүргэсэн юм бол баярлалаа. Ингээд манай нэвтрүүлгийн бас нэг сайхан хэсэг байгаа. Уулзсан танилцсан болгонд боломж олгодог. Та энэ завшааныг ашиглан одоо энэ Алаг Эрдэнэ суманд ажиллаж амьдарч байсан одоо уугуул суугуул хүмүүстээ сайхан мэдлэгээ төвшүүлэх эрхийг олгоё. Монгол орны өнцөг боломжтой байгаа тэдгээр сайхан хүмүүстэй ахトゥ төрөл төрөстэй сайхан мэдлэгээ төвшүүлгүү да. За баярлалаа. Үнэхээр сайхан боломж олголоо та. Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын 91 жилийн түүхийг бүтээлцсэн энэ сум орон нутагт ажиллаж амьдарч байсан төрсөн суугуул бүх хэрэгдтэй юу гэж хандах вэ? Юу шилэх вэ гэхээр бид бүгдтэй эргэх холбоотой харилцаатай энэ сум орон нутгаа хөгжүүлэхийн төлөө байнгын хамтын ажиллагаатай байгаараа гэж ингэж хэлмээр байна.